Альмас movie guide. Альман өнөөдөр та нартай аюулмшигтай бас амар адал явдалтай киног ярихад бэлтээд байна. Шун дунд эхнэр нь сэрснээ босч хүйтэн ус уух гэж байгаа мó? Эсвэл хутаг авчирч нөхрөө бүлэх гэж байгаа мó? Яадгийн? Ямар тач маар чимэг үгэх чинь бас сэмэрхий яваад өглөө шүү. Хувц санараа баглаж боогоод байхыг бодход зүгтэх гэж байгаа нь тодорхой бол. Муухай ядарсан царайтай эмэгтэй хар шүнээр хувцас аваад зүгтэж байгаагаас харахад нөхрөн гэж ухаа. Хөөрхий амтныг нэлийн дээрлэхэд чоглодог болт. Яасан ч нэхэл хатуутай, бэлгийн дарамттай нөхртөө юм бит. Ингээч яг салал эзэстэй харлаа. За ямартайч зүгтэх шиг боллоо. Гүйж гүйж ойнг өнөөс гарч зам дээр ирээд дүүгээ хүлээж яваад суугаад явл. Дүүнч нэх юм бодоагүй яасан хийсэн бэ гэж асууж шалгаагаад байж үтл. Нөхөр нь бүр яг алуурч шиг хурч ирээд шамийнхын цонхыг гараараа хаг цохиж мөхөд чим үу халахын хавтгаа дээрээс надаас хаа холдтыг гэж мэгэд аюумшигтай юм болов уу? Мэн хоёр айж сандралтан байж арай гэж сал зүгтл. Ингээд нэг цагдаа найзандаа хэдэн өдөр бүгхээр шийдэд байж үтл. Нэг мэдээ ирвэ. Яасан гэсэн чинь нөгөө муха харттай өөрийг нь гэртэ хорж цагдаад байдаг нөхөр нь нас орцсон гин. Сесилия бол нөхөр нь өөрийг нь зүгээр хаяад тийм ч амархан нас орчихгүй гэдгийг мэдчихсэн болохоор бүр итгэж өгсөнгө. Мэр баян бачка бэжээ ядах нь үл хөдлөх хөрөнгөний газраас сесиг дуудуулсна. Нөхрийнх нь үлдээсэн бүх хөрөнгө өөрийнх нь нэр дээр шилжиж байгаа өдр гэл ёстой л өгсөн гэдэгт нь тултал итгүүлэх юмнууд хийж өгч байна. Гэхдээ тэр бүхэн ганцхан болцолтой. Тэр нь Сесилия ямар ч хар баран гимт хэрэгт холбогдоогүй цагт. Мөн түүний оюун ухаан 100% эрүүл байгаа цагт Сеси өгсөн нөхрийнхөө бүх өв хөрөнгийг баг багаар авсаар байх юм гин. Ингээд бүгд аз жаргалтай амар жимэр мөр мөрөө хөөгд амьдарцгаайдаа гэсэн чинь нэг л бишээ. Гэрт нь яг нэг хүн байгаад байгаа юм шиг. Хаяа хаяа Сеси илтэв сонин сонин зүйлс мэдрээ. Өөрийг нь хин нэгэн хүн хараад байгаа юм шиг. Сүулдэ бүр хажууд нь сүнс бүгч төрч юм уу? Аль эсвэл яг нэг үл үзэгдэгч хүн байгаад байх нь бат болохгүй. Цагдаа найздаа хэлтэл нөгөөх нь итгэх юм биш. Миний андаа явж имчид үзүүлээ. Тийм юм байдгүй маа гэж мэгэд маргааш нь ажлын ярилцлагад орох гэд очоод яг хамаг хийсэн юм а үзүүлэхэд цүнхэнд нь байсан бүх ажил нь байдгүй. Сүулдэ бүр гэрийнхэн лаптопоор ороод дүүрэн би чаг үзье яд чинь. Чи хурдан үхээч. Бла бла. Баах юмнууд битсэн. Дүүн тэрэнд нь таг гомдоо. Сисиг бүр нэг нүдээрээ ч харах юм биш. Сесилия бүр арга яд. Чи миний нөхөр Эдриан амьдаа. Тэгээ тэр ямар нэгэн аргаар үл үзэгдэгч болчихсон. Одоо намайг тамлаад байна гэж хэлээд ахад хин ч итгэдэггүй ээ угаасаа. За одоо цагаандаа гараад нөгөө ер чин гэртээ бүр тул датглаа штэ. Утас руугаа залгаж үзсэн чин дээвэр дээр дуграад ахор нь гараад очтл. Нөгөө ажлын ярилцсанд очиход байхгүй байсан хамаг бичиг баримт нь тэрэгээр нэг дээвэр дээр гаргаж хийчих. Сесилия бүр яг мэдсэн юм шиг хүн амьсгалаад байгааг анзаараад цагаан будаг цацтал. Яг нөгөөх чинь дүрээрээ. Цагигийн дүрээр нөхөр нь байсан чинь биш л дээ. Ямар ч тач үл үзэгдэх хүн дагаад байсан нь улаан, ягаан, цагаан, ногоон бат 100% боллоо. Миний хүн өөрийгөө ямар ч байсан галзуурч чагаагүй эрүүл гэдэгтээ итгэх юм тер. Будаг цацчихад араас нь хөөж байгаад өөрөө баригдаад бүүн цод. Уг нь харагдж байгаа бие махбодтой гар зөрүүлэх бол арай гайгүй шттэ. Гэтэл энд бол өөрөөсөө муухай том бийтэй. Тэгснэ үл үзэгдэгч баачкад нэг хүүхэн задалтад байхаар чи яаж бардаг юм бэ угаасаа. Аргалж байгаа л гараал гүц. Хуучин хамт амьдэрдэг байсан гэрте очиод өөр нэг үл үзэгдэгч хувцс байсан энэ баримт толгож хүмүүст үзүүлээ да гэж бодоод тэндээ нэг газар нуучих шиг бол тэнх шттэ зүгээр. Шууд өөрөө өмсөл гарахгүй тий. Дахиад бүүн хөөцөлтөн. Ашгүй өөрийгөө галзуу биш гэдгийг баталхаар нотлох баримт олсондоо баярлал. Тэрийгэ дүүдэд хэлэх гээд уулцтал. Нөхөр нь яг хажууд нь байсан байж таарад. Сисигийн дүгнүүдэн дээр нь алаа айчихын тэр. Тэгэнгүүтээ бас болоогүй аасан тэр утгаа гарт нь бариулчихдгийг. За ингээл дуус дуус. Хин ч хин нэгэн үл үзэгдэгч хүн алчглаа гэж бодохгүй шттээ. Тинчин байсан бүх хүмүүс орилдож чарлаа. Энэ хүүхэн хүн алчглаа гэж мгил. Ингээж сиси өөрөө тамд байгаагийн дээр нэмэгдээд дүүгээ алсан эрэгтэн болоод бүр мэдрэлийн өвчтөн болоод имлэгт хоригдохоор ирдэг бол байгаа. Нөгөө баахан мөнгө байшин машин үлдээсэн гэдээсэн чи тэр бүхэн нь одоо сиси өөрөө гинт хэрэгтэн болчихсон. Дээрэс нь эрүүл сарвал биш мэдрэлийн өвчтөн гэд бүгдийг нь буцааж хураагаад. Одоо л яг тэр балиар залуу хамаг бузар булаага илчиж байх шиг байна. Энэ үл хөдлөхийн ажилтан гэсэн залуу өөрийнх нь төрсөн дүү. Тэгэд ах нь амьд гэдгийг угаасан мэдчихэ. Тэр бүхэл энэ бүх зүйл анхнаасаа энэ хоёрын хамтын төлөвлөгөө байсан байвал яах вэ? Сиси Эдрианы хүүхдийг тээж байгаа болохоор араас нь ингэж өхөн хатан лай бол чардад сэрдэд алчхшхам гүйж заавал өөр юм болох гэд байдгийн гинэлтий. Тэгэд одоо зүгээр Эдриан л буцаж очиод хамтдаа юуж болоогүй юм шиг хүүхдээ төрүүлээд гурулаа хамтдаа сайхан амьдрнаа гэвэл саяын энэ их чиг алсан хэрэг одоо байгаа энэ мэдрэлийн эмнэлэг энэ төргээд бүх асуудлыг нь шийдэж өгөх юм бах. Ёо бүр амар наасан.
Сесилия мэдэж яа зөвшөөрүүлж өөрийгөө Идрианы хүүхдийг тээж байгаа гэдгийг мэдээд амиа хорлох гэхдээ нөгөөх нь мэдээж хажуунаас нь гарч ирж болиулаад тэрийг нь яг мэдчихсэн Сеси дайрч тавшлаад хит хит бүүлсэн ч нэх амжилт олсонгүй. Эмлэг дотор Деми баахан цагдаа бас үхвэ гэж Идрианч нилээдгүй уурсан болтой дахиж надтай сүргүцэлтвэл чамайг биш чиний ойр дотны хүмүүсийг чи алах болно шүү гэж сүрдүүлээд тоос татвал. Ганц гайгүй тус өргөдөг байсан цагдаа найзынх нь гэрт очиж охинтой цуг зоодод алдгийн даван дээр ашгүй буу олж буудад алсан чинь Идриан биш нөгөө татварын байцаагч билүү үйл хөдлөлийн ажилтан болоод байдаг Идрианы дүү баг яадаг вэ? Идриан муу санаатай хулгач бүх юм төгсгэн алдад дүүгээ өөрийнхөө оронд явуулсан өөрөө дүүтэй барьцаалагчихсан байсан мэт дүр зураг бий болгож гимгүү хүний царай гаргаад хамаг хэрэгээс мултрах аюумшигтай төлөвлөгөө зохиочихсан. Тэрэнд нь Сис яг итгэлээ. Идрианыг хизээж ингэх хүн биш гэдгийг нь ясандаа тултал мэддэг болохоор сөрсөн база төлөвлөгөө боловсруулаад хуучин гэртээ болцж байгаа юм шиг дүр үзүүлж байгаа. Нөгөө анх нуусан хувцаа Сис өөрөө өмсөж байгаад Идрианыг зүйл дуусгасан байдаг. Гэхдээ мэдээж үл үзэгдэгч хувц өмсөж байгаад алсан юм чинь бүх зүйл Идриан яг өөрөө амиа хорлсон юм шиг л харагдчих юм чи. Ингиж одоо л жинхнээсээ нэг юм хамаг мөнгийг өөртөө авч маваад жинхнээсээ амар жимэр сайн сайхан да жаргал төгснө үсттэй. Сесилиягийн энэ айхтарх тэмцэл. За тэгээд дараагийн киногоор уулзтлаа. Түр бай.